Танай үйлдвэрт жижиг дунд бизнест програмууд тохирохгүй байна уу? Ажилчдын ур чадварт тохирохгүй програмууд танай үйл ажиллагаанд тохирохгүйгээс ашиглаж чадахгүй байна уу? Ажил бүртгэх ухаалаг загвар. Ажилчид ажлаа гар утаснаас шууд бүртгэх боломжийг олгоно. Удирдлагад шаардлагатай мэдээллийг хураангуйлан харуулна. Хүссэн шүүлтээ хүссэн хугацаагаараа шүүж харж шийдвэр гаргахад туслана. Ажил хөнгөвчлөх загвар ажилчдад ямар хэрэгтэй вэ? Ажилчдад нэмэлт ачаалал өгөхгүй. Ажилчдад одоо хийж байгаа зүйлээ хийхэд л болох тул нэмэлт ачаалал өгч үл ойлголцол үүсгэхгүй энгийн хялбар байна. Цаг тухайд нь ажлаа тайлагнаж зөв үнэлүүлнэ. Цаг тухайд нь хийсэн ажлаа илгээх шаардлагатай бол баримтын зураг хавсаргах боломжтой. Тайлан хийх шаардлага байхгүй. Өдөр тутам өгдөг тайлангийн загвараар тайлан автоматаар үүсэх тул хэвлээд гарын үсэг зурж баталгаажуулахад болно. Гүйцэтгэлээ хянах. Гүйцэтгэлийг хэмжих. Цаг тухайд нь бүртгэл хөтөлснөөр гүйцэтгэлийг үнэн зөв хэмжинэ. Гүйцэтгэлийг хянах. Үнэн зөв хэмжснээр гүйцэтгэлээ хянаж цаашид хэрхэн ажиллах зөв төлөвлөгөө шийдвэр гаргах боломжийг олгоно. Хамгийн чухал мэдээллийг шууд харуулна. Нийт борлуулалтыг үнийн дүнгээр, тоо хэмжээгээр, борлуулагчаар, бүтээгдэхүүнээр гэх мэт танд өдөр тутамд нэн чухал гэсэн мэдээллийг график, хүснэгт гэх мэт хамгийн тохиромжтой загвараар харуулна.